Сайн байцгаана уу чи минь? За энэ гонж өмсөн гэдэг чи ямар хэцүү юм бэ? Таархын л өмслөө. Би энэ за ингээд бодоод байсан юунд хэрэгтэй бол гэсэн энэ ярцаж байгаа толцоо нуудаг юм байна. Яг нуучлаа. Яг одоогоос нэг жилийн өмнө би анх удаа админд орж танилцсан гэр бүлтэй. Тэр өдөр бол зүгээр үнэхээр амар байсан заа юм миний хувьд. Яасан гэхээр яг орсон чи та нар шингээ бүгд ингээд надлуу ингээд өөдөөс хараа суудсан нэг ажлын ярилцлага шиг нэг нэгээр юм асуугаад ингээд олон хүн харахаараа нөгөөд чи ингээд сандраа шажчих нүд мүд тинээд ер хүн чин сандрахаараа ингээд хуруу гарна тинээд нүх байгаа шажчихдаг л. Тэгэд тэгж байгаа нэг сандлын нүх болтохоор дунд хуруугаа ичихгүй юу? Амар гоё тайвшрал те. Бараг нөгөө нэг те асуултууд нь бүгдэнд нь хариулаад бараг өөрснөөс нь юм асуугаад та өөрөө юу нэ? Тэргээлээ. Даварж марц те. Амар гоё болоод ярилцлагач дууслаад нэг агаар амьсгал марч юм шиг санагтахаар нь за би гарчод ирье гэж боссоч нөгөө сандал чинь гарнаас алдгүй. Яаж хүү амтны нүдэн дээр нөгөө сандлын жигээд авах төдэ те. Хилэн зөхийн арч байгаа шууд өөдлөө нэг аваалахаа шас. Гэсэж араас хүү энэ яах ч юм бол сандлаар яах ч юм бол гэхдээ нэргэж хараад би жоохон сууж байгаа дэрий. Аа. Яс юм дээр тэр сандлыг л салгах гээд байгаа байхгүй юу? Тэгэл гараад яг тий шинжил 10 өнгөрсөн баг шинжил төхөөл өгдөг гадаа чинь зарим солиод буудуулаад би ч нөгөө солиодныхын чимээгээр хашааг нь балбал эвдээл нөгөө сандлаа тий өрс мөрцийн хүн харуулж харж байгаа л нөгөө айлах нь хашаалууд давуулж хитцээр гад нэг алган чиндээ юмтэ өлчдөг байхгүй юу? Тий яг ингэ салахгүй яаж энийг авч орно гэвэл орсож шууд өдөөс ингээд хоол цавхчих жоох. Тэгэхээр нүүдэнд ингэ нэг сонь царайлаас гэсэн. Би харилаа. Уу яваа минь уу яваа бид нар чамаг яасан байдал гэсэн. Үгүй би харилаа. Тэсэрэ хардаг байхгүй хараа сайхан тосолж мослоо нөгөөдгөө гаргачаа тий хөвчөсөж ихнэр залгачна. За байна уу гэсэн. Байна гэсэн. Чи яага яваад гэж. А зүгээр гэсэн. Чи сандал аваа явцсан юм уу гэсэн. Хөө юу гэж хариулахаа мэдгүй мэл штэ. А би сандарсандаа аваад ирч гэл тэр үед ингээд тий аргалж байгаа байхгүй. Хэсэж одоо ингээд манай ирч тий хасууд тухайн үе чи ингээд дүмгэж үерхдэг байсан. Тэгээ тэрнээс хойш ингээд тий хасууд юм чи мэдээж ингээд хэрүүл уруулгаар нь салын сарны гэдэг нь нэрээ салах гэдэг юм болов уу гэж байж байгаа гот хоёул уулзъя гэл тэгээд идэвс хөхгүй. Тэгээ очоо уулзгаар сандлаа авъя. 6 сар надад сандалт нэгсээр байгаа манай хөө одоо өнөө маргашгүй дүрх гээд тэнд жирсэн өвчин. Тэгээ зүгээр сандлаар барьцаалагдаад бараг сууж байна. Гэтэ сандалтай чичлээ би үнэхээр сайн байсан. Гэтэ сони юм а жирсэн үнтэй амьдрна гэдэг чи амар хэцүү юм шүү дээ. Жирсний синдром гэж нэг юмнууд байх юм те. Зүг зүгээр ээж байгаа ингээ ойлох юм заяо. Хамгийн амарын чи хөвчний өгжим өмсөн сонсоод ойлж байгаа байхгүй. Тэгэхээр би за нэрэл ээж аваага санаад тэ эцэг ихээ санаад нэг тийм дуу сонсоод ойлж байгаа юм байна да гэд нэг өдөр санаандгүй нэгтлийн авч ихэндээ ээжгүй. Тэгсэн чи тэнгэрээс дурлал уу наа наа чигшгдэ. Тэр дуунд яг ойлох юу байна тэ.